За эм гэдэг бол өөрөө тун таарсан хор байдаг. Яг нөгөө зөв ууж ижил эм гэсэн үйлдэлээ үзүүлж байдаг. Гэтэл хүмүүс маань болохоор өвдөлт намдаах эмийг шууд өвдөнгөтэй ууж хэрэглээд байдаг. Гэтэл тухайн эм нь болохоор заавал хоол идснийхаа дараагаар зажлахгүй бүхлээр нь уух зорилттой юм байдаг. За ингэж уухгүйгээр зажлах, бутлах гэх мэтчлэн үйлдэлүүдийг хийснээр болохоор хүмүүс цаашлаад илүү их нөгөө ходоодны шархлаа, бүдүүн нарийн гидсний шархлаа гэх мэтчлэн өвчлөлүүдийг үүсгэхнийг үндсэн суурь нь олж өгч байдаг. Ер нь бол заавал нөгөө хоол идсэн л ах хэвээр. Яагаад тэгэхээр тухайн эмийн бодис биед ороод одоо эмийн бодисны гадуур байдаг капсул болон шахмал эмийн гадуур байдаг бүрхүүл нь тухайн одоо эмийг задлахгүй, задлах ёстой газарт нь л очиж задлах ёстой байдаг. За тэгэхээр эмийн бодис яаж явдаг вэ гэхээр амны хүндээгөөр ороод улаан хоолой, бүдүүн нарийн гидс, ходоод гэд ерөнхийн ийм байдлаар яваад илгэнд очоод хувиралд ороод одоо биед очоод бай эрхтнийг хүрээд биеэс ялгарах гэдэг процесс явагддаг. Ерөнхийн ийм процессор явдаг гэсэн үг. Гэтэл бид нар нөгөө ходоодоо одоо саяны хэлснээр бэлдээгүй зажлаад бутлаад ингээд ууцсан байх юм бол тухайн ходоодны салст бол одоо яг амны дотор тал шиг нэмхийн салст бүрхүүл байдаг. За тэрийг ингээд гимтээгээд байдаг учраас ходоодоо заавал хоол идсэн байх хэрэгтэй гэсэн үг. Тэгснээрээ нөгөө тухайн эмээ ер нь бол одоо задлах эсгүй газарт нь задлж өгөхгүйгээр яг очиж байх ёстой газарт нь задлах нөхцөлийг бүрдүүлж өгдөг.